би очроогийн гэр бүлийг ярмаар санагдлаа. Тэгэхээр ингээд хамгийн анх очроогийн гэр бүлтэй би шинэ жилээр очиж танилцж ирсэн. Тэгэл ингээд нөө жоох хөхт амар ичээл. Ээж аавтай чинь би танилцах юм уу гээл те баг юу юм уу гээл. Тэгэл орсон чинь яг эдний их чин нэрцэн, дүү нэрцэн, их чин нөхртөөгөө ирцэн тэгээд нэг юм ширээ засцсан. Тэгээд ээж хоёр амар инегээд ийм агүй тийм халуун тотно. Тийм гоё хоол засаал. Тэгээд хоолоо дуусаа бүгдээрээ хөзөртцэн сууж ил инээлдэл. Тэн нүг миний хувьд олонгод яг тийм амар халуун тул уур амьсгал нь бүр зүгээр л эдний гэр бүлд үлдчихмээр яг тэр үед бүр ингээд амьсгал ингээд санагдсан шуналт төрсэн гэх юм уу. Ямар гоё юм бэ гэж санагдал. Тэгээд байнгут би бас нэг зүйлийг одоо ингээд хүнтэй суух гал хүмүүс тэгдэж штэ тэнгүүд манай ээж ч гэсэн тэгдэг байсан ер нь ингээд ээжтэйгээ яаж харьцаж чинь те аав нь гэр бүл нь ямар байна хар гэл бүх ээж аав нар хэлдэг штэ тэг бид нар чинь нэг ойлгодгүй штэ юу яриад аа те баг тэр үнтэй суугчаад и баг ийм ярьж л байдаг ухааны юм боддог одоо ингээд бодонгот ер нь яг л одоо ээжтэйгээ яаж харьцаж чинь аав нь ээжтэй нь яаж харьцаж чинь тэр бол бас яг хүүхдэд суудаг нь бол яг үнэн санагддаг.